системийг лайваар хамгийн хүчтэй ингээд үзүүлсэн. Тэр нь 200 мянгаас дээшээ хүн нэгэн зэрэг 5 цагийн турш одоо юу гэдэг манай одоо энэ компани одоо лайвыг үзсэн байна. Тэгээд Гиннесийн номон дээр манайх орсон байгаа. Также за прошлый год мы получили премию от Finance Fit, что мы лучший цифровой банк года. Представляете, хотя нам всего лишь 1 год, и также буквально перед Новым годом тоже получили еще одну премию в том, что мы лучший Web3 проект за целый год. За тэгвэл Finance Fit гэдэг одоо энэ захим банк болон тийм одоо банктай холбоотой тийм өргөмжлөл одоо юу гэдэг шилжиж шалгаруулдаг зүйлээс манайх одоо шилдэг захим банк гэдэг номинаас нэрвшээд шилдэг захим банк болсон байна 2025 оны. Тэгээд бас нөгөө нэг Web 3-ын шилдэг төслөөр бас 25 оны Web 3-ын шилдэг төслөөр бас шалгарсан байгаа. Манай BeFi банк маань. Также у вас получается наш DeFi проект, это ваш банк у вас в кармане. Вот такая вот карта Visa, которая работает по всему миру, и вы ей можете пользоваться в любой точке мира. Она стоит буквально $10, но если вы заходите на сумму, покупаете ITO более $2500, то вам дарят премиум карту Platinum Business. Вот здесь вот у меня написано Dragon Pass, то есть можно в аэропорту бесплатно отдыхать. Также банковские появятся у нас депозиты, переводы, IBAN счета, SWIFT переводы, банкоматы, кредиты, как обеспеченные, так и необеспеченные. Также стратегии дохода и программа вознаграждения есть энергия. Также скоро наше приложение выйдет в App Store и Google Play. За манай BeFi банк нь ямар үйлчлэг үзүүлэх гэдэг нь хэлжсэнчлээ. За Visa card тэ тэнгууд нэмэлт орлого боломжтой. Одоо банкны шилжүүлэг, одоо iBank, Swift-тэй олон улсын шилжүүлэг, Apple болон Google Play дээр одоо утгагүй аппликейшн гараад ирэнгууд яг одоо хаан банк шиг аппликейшнтэй болно. Тэнгууд зээл болон одоо юу хадгаламж бас байгаа. Яг банкны одоо бэлэн мөнгөний үйлчлэг үзүүлдэг бүх банкны үйлчлэгээ манай дээр байгаа гэж ойлгож болно. То есть это полноценный банк со всеми банковскими услугами, только плюс еще здесь криптовалюты, и он работает по всему миру. За энэ бол манай яг одоо арилжааны банк шиг бүх үйлчлэгээ байгаа. Нэмэлт крипто мөнгө байна. Тэгээд бүх олон улсад гүйлгэх боломжтой болсон байгаа. Тэргүүрээ бусад арилжааны банкнуудаас давуу талтай. Ну и вот первая криптокарта, которая не просто криптокарта, а здесь у вас в вашем банковском приложении есть печатный станок, который вам будет печатать деньги. Наверное, каждый из вас мечтал иметь такой печатный станок, ну, у себя дома. За хамгийн анхны одоо бэлэн одоо мөнгө хэвлэдэг одоо карт. Хүн болгон л одоо юу гэдэг одоо мөрөөддөг баг. Одоо тэ мөнгө үйлдвэрлэдэг одоо мөнгө хэвлэдэг машинтай болох юмсан өдөр болгон надад мөнгө олж өгдөг. Яг тэр одоо мөнгө хэвлэдэг машин чинь таны урд байна. И я вот год назад с лишним, когда первый раз приехал в Монголию, те люди, которые купили этот печатный станок, уже в 10, в 20 раз увеличили свой капитал, ну, просто на пассивном доходе, ничего не делая. За би жилийн өмнө хамгийн анх Монголд ирж байхад тухайн үед одоо юу гэдэг бэлэн мөнгөний машин амжиж авсан хүмүүс маань өөртөө оруулсан мөнгөө 10-аас 20 дахин илүү ашиг олсон байгаа гэж үзэж байна. Ихэнх нь тэ? Ну и получить криптокарту VeFi можно вообще всего там за несколько шагов. Вам нужно просто обратиться к тому человеку, кто вас сюда пригласил, зарегистрироваться, пройти QIC и получить эту карту и начать пользоваться ею по всему миру. Вам больше P2P площадки не нужны для того, чтобы покупать там криптовалюты.
За одоо энэ шатарал байна л да. Wi-Fi карттай ирэх юм болох уу? Wi-Fi хэрхэн ашиглах уу гэд. Ерөнхийдөө бол Wi-Fi аккаунтаа нэгээд картныхаа QA системийг нэвтрүүлээд тэгээд картаа идэвхжүүлээд тэгээд там одоо юу гэдэг бэлэн мөнгөний машиныг худалдаж аваад pay to pay болон одоо юу гэдэг хүнээр шалтлаад дамждаг ягаад крипто авах шаардлагагүй болж байгаа гэж үзэж байна. Ну и также можно зарабатывать прибыль, то есть здесь скоро появятся депозиты до 18% годовых, если есть энергия. Если энергии нету, то до 6% годовых, и это будет в долларах. За та бүхэндээ одоо түрүүн хадгаламж хэлжсэн шүү дээ. Одоо удахгүй хадгаламжных нь систем нь ажиллаж эхлэхээр та одоо энергитэй байх юм бол 18% жилийн энерги байх юм бол 6% одоо юу гэдэг хадгаламжт ашигтай. Одоо 6% хадгаламж одоо долларын те нэг боломжтой болж байгаа. Хадгаламжтай болох боломжтой болж байна. Все, что вам нужно, просто держать свои доллары USDT на вашей карте, вы можете ими расплачиваться, тратить их, но на остаток суммы вам будет начисляться доходность. За тэнгуут юу танд юу ихтэй гэхээр та зүгээр л доллароо ч юм уу coin token ч юм уу байрлуулад тэр чинь өдрө болгоны одоо юу гэдэг хүүн бодогдоод та тэрнээс өсөн жуулна хадгалсан жуулна те хувь нь болохоор өдрө болох орж ирнэ гэж. И вот этот цифровой майнинг, то есть это печатный станок, который будет у вас просто-напросто в телефоне. Алгоритм его рассчитан на 8 лет, токенов всего лишь 1 миллиард. И все, что вам нужно, это просто купить его. Достаточно даже от $50 сейчас можно покупать, но чем на большую сумму ты купишь ITO, этот печатный станок, тем больше денег он будет печатать. Каждые 2 года у нас проходит халвинг. Сейчас распределяется 8 токенов в секунду, потом будет 4, потом 2 токена, 1 токен, и будет добыт 1 миллиард. И те, кто их сейчас больше всех добудет, ну, тот и станет миллионером просто-напросто там за 3-5 лет, долларовым миллионером. За энэ болохоор 8 жилийн турш одоо бэлэн мөнгөний машин маань ажиллана. Тэгээд зах зээл дээр ерөнхийдөө нийт 1 тэрбум л токен байгаа. Одоо Wi-Fi токен маань. Тэнгууд энэ нь болохоор одоо та яаж олборлох вэ гэвэл ITO аавна. ITO нь болохоор одоо таныг мөнгөний машин чинь л гэсэн. Тэнгууд 2 жил болгон тэ одоо секунд 8 байгаа. Одоо 1 секундэд 8 токен чигт хуваарлагдаж байгаа. Тэнгууд 2 жил тутам одоо 1 жилийн дараа 9 сар гэхэд энэ 4 болно. Дахиад 2 жилийн дараа 2 болоод дахиад 2 жилийн дараа 1 болоод тэгээд 1 тэрбум токен маань олборлож дуусгах юм. Тэнгууд та хэдий чиний ITO те хийг авна төдий чиний таны токен чинь илүү одоо хуваарлагдана гэсэн үг. Илүү олборлоно гэсэн үг. Энэ болохоор яг тэгж алгоритмын системээр хуваарлаж болохоор хин илүү ITO-тай байна. Тэр нь одоо илүү токен олборлоно гэсэн үг. Тэгэхээр 3-5 жилийн дараа та бол долларын сайтан болох нь те хэрэг ITO авахнаас шалтгаалаад долларын сайтан болох нь бараггүй гэж. Ну и почему Wi-Fi будет иметь такое большой спрос, потому что это первый в мире токен, которым можно расплачиваться напрямую с криптокарты, потому что под залог этого токена Wi-Fi появятся сейчас кредиты, депозиты, вот эти международные трансграничные переводы, и он будет являться газом в сети блокчейн, VeChain. За яагаад Wi-Fi токен маань ийм их ач холбогдолтой ер нь зах зээл дээр их хэрэгтэй болно гэдгийг та бүхэндээ яг сонирдуулахад Wi-Fi болохоор та хаач хизээж одоо Wi-Fi токенороо одоо картаараа Wi-Fi токеныхаа картаар дотор Wi-Fi байх юм бол та төлбөрийг үүсгэх боломжтой болно. Тэнгууд зах зээл дээр одоо юу гэдэм энерги танд хэрэгэх болоход та Wi-Fi токеноо одоо хугацаатай хийх юм бол танд энерги олборлоно гэсэн үг. Тэнгууд Wi-Fi токен маань VeChain гэдэг өөрсдөө гэсэн блокчейн дээрээ одоо газ буюу одоо шимтгэлийн токен болж хүрнэ. Тэгэхээр одоо Wi-Fi дээр зах зээл дээр маш эрэлт хэрэгцээтэй байна гэсэн. Тэнгууд Wi-Fi токенороо та зээл авч болно, хадгаламж хийж болно. Ийм давуу талтай болохоор Wi-Fi токен маань зах зээл дээр хомсдож буюу одоо зах зээлийн үнэ өдрө болго өснө гэсэн. Ну и у нас есть очень классная программа лояльности, это энергия, и вы благодаря этой энергии можете уменьшить свои комиссии,
по оплате там криптокартой, либо при получении кредита, а также повысить по депозитам свои ставки. Если просто вы держите свой токен VeFi в своем банковском приложении, то, соответственно, вам будет начисляться энергия на него. За манайх одоо яг энерги те энерги гэдэг талаар бас ойлголтгүй байх шиг байна. Би яг одоо дэлгэрэнгүй тайлбарж өгье. Энерги гэдэг нь болохоор одоо үнэн хэрэгжтэй зориулж байгаа одоо бонус маягийн юм гэсэн үг. Одоо доторх те энерги нь болохоор юунд зарцуулдаг вэ гэхээр энерги болохоор таны хүүг багасгах нь одоо за жишээл зээл авлаа, токенаа байрлуулаад зээл авлаа гэхэд таны бодогдох хүүг багасгах боломжтой. Та карта зурулахад одоо та энерги байх юм бол 3% байх юм бол энергитэй байх юм бол 1.5% шимтгэлтэй байна. Та хадгаламж хийхэд те 6% жилийн 6% байсан бол та энергитэй байх юм бол 18% хүртэл те боломжтой одоо хүүгийн өсөх боломжтой те хадгаламжныхаа. Тэгэхээр энэ энерги гэдэг нь болохоор одоо маш одоо те одоо юу гэм токен минь өсгөж гисэн зориулагдсан тийм одоо чухал зүйл байгаа. Тэнгууд нэг хүн асуусан байна л да. За яаж одоо өмнөх одоо яриан дээр одоо тайлбар дээр яаж долларын 3-500 долларын саятан болох вэ гэмүүд та ITO-гоо сайн худалдаж аваад токеноо сайн албарлах хэрэгтэй. Тэгэхээр танд хэдий ч нэ токен те их байна. Хэдий ч нэ одоо юу гэм таны мөнгө чинь өсөж гинэ гэсэн үг. Та тэнгууд тийм тэгэхээр танд бас хувьцаа ирнэ ITO авахд одоо бол хувьцаа өгж байгаа. Тийм болохоор ITO-гоо сайн худалдаж авах хэрэгтэй. Что, можете продолжать? Ну, что нужно сделать прямо сейчас? Это взять ссылку у того человека, кто вас пригласил сюда, пополнить туда USDT. Также вы можете напрямую купить своей картой там Ханбанк или другой, купить себе ITO, это вот этот печатный станок, и он вам начнет в ту же секунду печатать вам деньги. И если вы поставите минимум на 2 года и более на фарминг, то вы станете акционером этого банка. Примерно 130 тысяч долларов вам подарят в акциях банка, если вы на 2 года минимум поставите на фарминг. И также вы сразу можете за 10 долларов получить криптокарту VeFi. За одоо яг яах ёстой вэ? Яаж одоо те энэ VeFi банкыг ашиглах вэ гэхлээр эхлээд та бүртгүүлнэ. За таныг уурсан ч юм уу таныг одоо те санд болгосон үнээсээ линкийг аваад та бүртгүүлээд тэнгууд та USDT-гээ хийгээд ITO худалдаж авна. Тэгэд ITO худалдаж авангууд таны шууд те одоо олборлчих эхэлнэ гэсэн үг. Тэнгууд дараа нь та 10 доллараар те юу шууд захим карта идэвхжүүлээд авах боломжтой байгаа. QAC-г ороод захим карта идэвхжүүлээд та тэрнээсээ шууд төлбөрөө гүйлгээх боломжтой болж байгаа. Но у меня сейчас начинается следующий зум, поэтому я рекомендую долго не думать, быстрее покупать ITO-машину, этот печатный станок, поставить минимум на 2 года, чтобы получить сертификат акционера банка, и ваша жизнь там за буквально 3-5 лет, ну, вы сможете за какие-то там 1000-2000 долларов или больше вы проинвестируете, там 3, 5, 10, может быть, вы сможете жить, путешествовать, создать себе хорошую пенсию и купить там и квартиры, и машины, и ваша жизнь круто изменится. За одоо та бүхэндээ хандаж хэлээ. Би одоо дараагийн зүмтэй байна. Гэхдээ тэрнээс өмнө та бүхэндээ хандаж хэлэхэд те хэд чамаагүй 2, 3, 5, 10 боломжоор ITO худалдаж аваад те ирээдүгөө сайн одоо сайн одоо юу гэдэг гоё тодорхой зорилготой байгаарай. Яагаад гэвэл энэ чинь бол таны ирээдүй шүү. Та юу ч санаа зовхгүйгээр нэг жилээс 2 жил ч юм уу 3 жил ч юм уу те та ажил амьдралаа те сайжруулахыг хүсэх юм бол энэ яг одоо энэ банктай амжиж нэгдээрээ. Яагаад тэгэхээр одоо банк маань одоо 2-оос дээш жил те одоо ITO жаваад 2-оос дээш жилээр фарминг тавьсан хүмүүст нь $1000 эхлээд 130 мянган лөө 120 мянган долларын компани одоо банкныхаа хувьцааг өгж байгаа бэлгэлж байгаа. Тийм болохоор та бүхэн амжиж ITO-гаар бити эргэлзээрээ өөрийнхөө одоо ирээдүйн чинь зөвхөн таны галт байгаа шүү гэдгийг сайн ойлгоорой. За тэгээд та бүхэнд амжилт хүсье гэж.
Спасибо вам большое, что вы Zoom провели. Все, Все, всем хорошо. пока-пока. Быстрее покупайте печатный станок, и в твоей жизни будет все супер-пупер. За та бүхэндээ бүгд нь амжилт хүсье. Амжилт одоо бэлэн мөнгөнийхөө машиныг худалдаж аваарай. Тэгээ таны амьдрал чинь супер байх болно. Спасибо вам большое. Всего хорошего. Пока. Орж ирсэн баярлалаа. Record